Харин Dreame-ээс хамгийн сүүлд технологийн инновацийг шингээж дэлхийд нээлтээ хийсэн Dreame Z10 Station буюу ухаалаг хог хадгалах суурьтай тоос сорогчийг сонгох таван шалтгааныг танилцуулах гэж байна. Таны гэрийн аль ч хэсэгт байрласан luxury харагдах учраас та гэрийнхаа интерьерийн нэг хэсэг болгон ашиглах боломжтой. Хоёр дахь шалтгаан. Энэхүү тоос сорогч маань ухаалаг хог хадгалах суурьтайгаас гадна суурин цэнэглэгчтэй учраас та тоос сорогчны цэнэглэх асуудалд санаа зовох шаардлагагүй гэсэн үг. Та энэхүү товчлуурыг дарснаар ухаалаг хог хадгалах суурь маань ажиллаж, за хогоо өөртөө шавхаж өгнө. За мөн түнчлэн та 90 хүртэлх хоногт хогоо гаргаж асгах асуудалд санаа зовох шаардлагагүй гэсэн үг. Учир нь энэхүү хог хадгалах сан маань 2.5 литрийн багтаамжтай юм а. Гурав дахь шалтгаан. Та энэхүү тоос сорогчийг нэг дор 65 минут хүртэлх хугацаанд ашиглах боломжтой бөгөөд нийт 200 м квадратыг бүрэн цэвэрлэх чадамжтай юм. Дөрөв дэх шалтгаан. Урд талын гэрэлтэй учраас та харанхуй орчинг ч соруулж чадна гэсэн үг. Мөн түнчлэн V хэлбэрийн хошуутай учраас үс, ноос, томоохон хогуудыг орооцолдохгүй байх шалтгааныг үүсгэж өгнө. Мөн дагалдаж ирж байгаа хошуунууд нь таны гэрийн гадаргууг бүгдийг нь цэвэрлэх боломжтой. Ор, дэвсгэр, шал, хөгшиг, зурагт, стинк гээд бүхий л зүйлийг нэг дор цэвэрлэх боломжтой. Тав дахь шалтгаан. Таван давхар үе шат бүхий фильтр нь таны гэрийн гадаргуу дахь бүхий л ням бактери тоос шороог маш сайн шүүж өөртөө хуримтлуулснаар гэрийн гаднах ням бактерийг 100% устгаж өгнө гэсэн үг. Мөн түнчлэн та дуртай үедээ угааж хэрэглэх боломжтой учраас энэхүү тоос сорогчийг сонгоорой. Илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл +1 гэж бичээрэй. Мөн та сард 88 мянган төгрөг төлөөд энэхүү ухаалаг тоос сорогчийн эзэн болоорой.